Би чи ингээ босоод явж чадахгүй байсан байхгүй. Алхаж чаддаггүй, хэвтэж чадахгүй, сууж чадахгүй. Ингэж мөнгө сууж чадахгүй штэ. Тэгээд ингээд өвдөд байхаар чи хүн чинь ингээд аймар стресстэй тэ нойргүй бүр аймар хэцүү байсан. Би бүр одоо нурууны асуудалтай болоод бүр нэг мэдсэн чинь 15 жил болсон байгаа байхгүй юу. Тэгээд 15 жил болохдоо би нөгөө зүгээр байгаагүй, өвдөлт нь ингээд жил ирэх тусам хүндрээд, тэгээд би Монголдо одоо маш олон эмчилгээ хийлгэсэн. Тэгээд бараг яваагүй эмнэлэг, хийлгээгүй эмчилгээ бараг байхгүй. Тэгээд ингээд өөрийгөө эмчлүүлж гин гэж бодоод яваад байсан боловч жил ирэх тусам миний нуруу хүндэрсэн байсан л даа. Тэгээд сүүлдээ MRI хийлгэсэн чинь миний бүр нөгөө сүлхийгээд, тэгээд диск нь урагдаад, тэгээд ер нь бол хагалгааны залттай болчихсон байсан. Тэгээд би өөрөө судлаад явж байгаад тэгээд энэ эмнэлгээ олж мэдээд, тэгээд эмнэлгийнхээ ажилтнуудыг Монголд ирэхэд нь уулзаж танилцаад, тэгээд зургаа өгч явуулаад эмчээс одоо эмчлэгдэх боломжтой, хагалгаа хийлгэх шаардлагагүй гэдэг мэдээг сонсоод, тэгээд би чинь очиод бараг 3 дахь хоногоос миний өвдөлт намдаад, тэгээд би 14 хоноод эмнэлгээс гарахдаа би бараг цоо эрүүл хүн шиг гарсан. Тэгээд одоо тэрнээс хойш огт өвдөхгүй байж байгаад одоо эмч маань ирээд тариагаа хийлгэж байна. Тэгээд тариагаа хийлгэж байхад сайн эмч маань үзээд бүр маш сайн байна гэсэн. Би өөрөө ч маш сайн байгаагаа мэдэрч байгаа болохоор үнэхээр их баяртай байна. Тэгээ би ийм өвдөлтгүй ерөөсөө ийм удаан байж нэг ч үзээгүй. Тэгээ би бүр бараг сар болгон минийх ингээд нөгөө өвдөлт нь давтагдаад, тэгээд нөгөө тэр аймар хүчтэй өвдөлт чинь ингээ ойрхон хугацаанд давтамж нь их байхаар би бүр өөрөө сүүлдээ бүр ингээд өвдөлтийн шоконд ороод би бүр аймар хэцүү инээх битгий бараг хүнтэй ч ярьж чадахгүй тийм байсан байхгүй. Тэгээ одоо бол би бүр аягүй аз жаргалтай бараг 8 сар болсон. Тэгээд өөртөө бараг итгэж чадахгүй. Тэгээд нуруу өвдөхгүй байх ингээд ямар сайхан байхыг мэдрээд би 8 сар болчихлоо.